хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний худалдаа авах ажиллагааны үнэлгээний хороонд бол ажиллах иргэдийн нэрсийг бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны 79 дугаар тогтоол үүгээр бол 77 юм. 2019 оны 127 дугаар тогтоолоор 100 иргэнийг бол батлуулсан байдаг. За дээр тогтоолын дагуу 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс 12-р сарын 15-ны өдрийг хүртэл 36 иргэний төлөөлөл бол үнэлгээний хороонд бол ажилласан байдаг. За ерөнхийдөө өнгөрсөн хугацаанд харахад бол зарим тохиолдолд эдгээр иргэдийн төлөөллийн цаг зав мэргэжил зэрэгээ шалтгаалаад бол үнэлгээний хороондоо бас төдийлөн оролцох боломжгүй байдаг юм нөхцөл бол өнгөрсөн хугацаанд үүссэн байдаг. За иймд бол үнэлгээний хороонд томилогдсон ажиллах иргэний төлөөллийн давхардлыг арилгах, ачааллыг багасгах, нөөцийг бүрдүүлэх зорилгоор бол тогтоолын төслийг бол өргөн мэдүүлж байна.